Ая тухтай сайхан өнгөрүүлж яана үзэгчдээ нутгийн цаг мэдээллийн хөтөлбөрийн ээлж дугаар эхэлж байна. Анхаарлаа хандуулна. Эхний мэдээллийг хүргэе. Өнөөдөр тэргүүлэгчдийн ээлж туралдаан боллоо. Энэ удаагийн хуралдаанаар 8 асуудлыг хэлэлцэн баталсан. Үүнээс авяас ном хөтөлбөрт орсон шатрыг өөр хангаан бахархал шатар болгон зарлахаар баталлаа. Энэ нь хүүхдийн авяасыг нэн хөгжүүлэхийн сацуу, хүүхдийг сууд сургах, оюун ухаан сэтгэн бодох чадварыг хөгжүүлэхэд давуу талтай юм а. Ингээд аймгийн засаг даргын томгийн газрын дэргэдэх сүл тамхиас бэлтгэсэн мэдээллийг хүлээн авч үзнэ. Тэргүүлэгчдийн ээлжид хуралдаан өнөөдөр боллоо. Тус хуралдаанаар 8 асуудал хэлэлцэн баталсан. Үүнд Өөр хангаан аймгийн музей, шанх, төвхөн зэрэг хийдүүдэд хийсэн улсын тооллогын тухай, авяас ном хөтөлбөрийн тухай, мэдээлэл шуурхай удирдлагын төвийн дүрэн батлах, технологийн их сургуулийн сургалтын одоогийн байдал болон цаашдын чиг хандлага, гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх зөвлөлийн 2012 оны үйл ажиллагааны тайлан, цаашид хэрэгжүүлэх ажлын тухай, 2013 оны газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд нэмэлт өөрчлөлт оруулах болон зарим сумдын тэг гортгийг өөрчлөх саналын тухай, спортын анх дугаар наадмыг зохион байгуулах тухай, мөн хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн аймгийн салбар хороо байгуулах тухай дүрэн батлах зэрэг асуудлуудыг хэлэлцэн баталлаа. Тухайлбал музейн сан хөмрөх, хосгүй үнэт өвийг тоолох ажил амжилттай сайн хийгдээд иржээ. Шанхын хийдэд одоо эртний хосгүй үнэт зүйл 17 байгаа ажээ. Мөн манай аймгийн хэмжээнд 2800-аад эртний булш эрэг сүүл байгаа судалгаа тооллого гарсан ч 60% нь ухаж хүндсэн байна. Музейн хосгүй үнэт өвийг урд хөрш болох хятадд дуурайлган хуурамчаар хийж түүгээр нь сольж иргэдэд хуурамч хувилбар үзүүлэх нь түгээмэл болжээ. Иймээс хийдүүдээс алдагдж байгаа бурхтыг гадагшин зарж оронд нь хуулбар авчирч тавьж байгаа гэсэн судалгаа гарчээ. Сая одоо энэ том үйл хөдлөхөд хосгүй үнэт дурсгалуудыг тоолно гэж явхад чинь 3-4 талаас нь бензин маслаа нийлүүлжээд зарим нь ерөөсөө ямар томилтгүйгээр одоо ажиллаж энэ их түүх соёлын дурсгал зүйлийг чинь тоолж ирж байгаа байхгүй юу. Тэгэхээр цаашдаа бол бидний хүсэж байгаа юм бол энэ түүх соёлын хадгалалт зүйлийн хадгалалт хамгаалтыг сайжруулахын тулд орон нутагт ингээд тэрийг хайрлаж байгаа, хадгалж байгаа, харж хамж байгаа хүмүүст нь урамшуул олох байд юм уу. Жилдээ нэг тойроо тэр сумынхан хариуцсан улсууд нэг тэрийг хянцдаг, хариуцж байгаа иргэнтэйгээ гэрээ мэрээгээ дүгнээд уулзчдаг тийм боломж хэмжээний л одоо бензин маасл байхгүй. Тийм болохоор энэ хадгалт хамгаалтыг яриад ингээд яваад байгаа юм. Өндөр гэгэний 13 тав байж байхдаа өмсөжсэн дэлгээс шанхын бараа хүрээ хийдэг өгчхөөд тэгээд нөгөө бодлууд нөгөө өгсөн гэдэг штеп. Тэр үн шиг өгчөөд буцаагаад автсан. Энэ бол зүйл байхгүй бодлоо. Тэгэхдээ зэрэг энэ дээр бол ухаанд дээр төсвийн хүрээний мэдээлэл дээр зардал тавьж бас нэг зарим нэг ингээд үн зүйлсийг хэрвээ үнэн дахиухан шиг байгаад ингэчих юм бол худалдаж авахд бол өгөхөд бол бэлэн байгаа улсууд байна. Мөнгнөөс шилтгаал. Мэдээлэл шуурхай удирдлагын төвийн гол зорилго нь хууль тогтоомж, аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал болон засаг даргын шийдвэр, төрийн үйлчлэгээтэй холбоотой олон нийтээс гомдол санал хүсэлт, мэдээлэл хүлээн авах, төрийн байгууллагуудын уялдаа холбоог сайжруулах, нэгдсэн зохицуулалтаар хангах, шийдвэрт иргэдийн байр суурь, үзэл бодлыг тусгах, иргэдийн санал бодлыг шийдвэр гаргагчдад сонсгох, олон нийтийн дунд тулгамдсан асуудлаар нээлттэй хэлэлцэх, төрийн байгууллагуудын үйл ажиллагааг сурталчилахад оршиж байгаа юм. Мөн авяас ном хөтөлбөрийн хүрээнд шатрыг өөр хангаан бахархал шатар хэмээн зарлахаар баталлаа. За өнөөдрийн тэргүүлэгчдийн хурлаар Өөр хангаан аймагт хэрэгжүүлж байгаа авяас хөтөлбөр, ном хөтөлбөрийн хэрэгжилтийн үйл явцтай танилцлаа. За хөтөлбөрүүдийг бол одоо амжилттай хэрэгжиж өгнө дүгнэлээ. Тэгээ ер нь одоо манай аймаг бол бас түүх соёлын өлгөө нутаг байгаа юм. Ер нь одоо Монголдоо болон дэлхийд нэр зуутай эрдэмтэд, төрийн зүтгэлтнүүд, уран бүтээлчид маш олон хүмүүс өөр хангаас төрсөн ийм одоо их сайхан энергитэй, сайхан угшилтай ийм нутаг байгаа юм. Тэгэхээр тэргүүлэгч бас одоо энэ асуудлыг үндэс болгож ярьж байна. Ийм одоо бид уламжилтай шүү. Одоо юу болж байна гэж. Тэгэхээр хөтөлбөрийн зорилго их тодорхой байгаа. Хүүхдийн авьяасыг эхлээд бол одоо эрт онцлох, илрүүлэх. Тэгээд одоо хөгжүүлэх үйл ажиллагаа явуулах. Тэгээд одоо бүтээл туурах гэсэн. Ийм одоо үндсэн 3 хэсэгтээ хэрэгжиж байгаа. Одоо энэ ерөнхий боловсролыг бол хүүхдүүд ямар сургууль ирэх муу шүү дээ. Одоо 7 дугаар ангид Монгол орны виц газар зүйн хичээл үзэж байна. 18 аймгаа мэдхгүй. Аймгийнх нь өөрхөн аймгийн хэдэн сумтай ямар байршилтай, хаана айл зүгт ямар сум байдгийг мэдхгүй төгсөж шүү дээ. Тэгэхээр бол өөрхөн мэрэгчлэр ирж байгаа. Ерөнхий боловсролд одоо ингээд
нэгэнт одоо багш нь муудаа байна уу? Өнөөдрийн одоо энэ боловсролын байгууллагын бодлогын алдаанаас болсон юм уу? Нэг юм бий болсон байна шүү дээ. Тэгэхээр одоо орчин үеийн чинь бол хүүхдүүдийн олон янзын авиас чадвартай байна тийм. Өнөөдөр одоо Energy Resource компанид бүр зохицсон сумын мал дээр гарсан 4-5 дугаар ангиас мал дээр гарсан хүүхдүүд тэр юунд нэрээд маш өндөр зэрэглэлийн цагс орчин болсон байна шүү дээ. Азад одоо 5 хүн байдаг. Юу лээ? Нэг уухад 5-аас илүүтэй байдгүй тийм экскаватор Energy Resource 10 ороод ирсэн. Тэрийг засах тийм технологиг практик дээр очиж сурсан. Ямар ч одоо тэр өндөр боловсролын эзэмсэн хүнээс илүү сурч байгаа гэж байна тэр хүмүүс. Үүнчлэн 1-р сургууль дээр хөгжим мужгийн гүнзгий, 2-р сургууль дээр урлан бүтээх төв болон морин хувийн дугуулан тус хичээлүүд байна. Ерөнхий боловсролын сургуулийн хичээлийн хөтөлбөрт шатрын хичээлийг оруулж өгснөөр хүүхдийн авьяасыг хөгжүүлэхэд маш их түлхэц болж байгааг онцлсан. Эдгээр хэлэлцэн асуудлуудын дунд аймгийн засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрт орсон нэгэн асуудал бол спортын анх дугаар наадам байлаа. Энэ 6 сард болох хууг наадам нь 2013 онд аймгийн нийгэм эдийн засгийг хөгжүүлэх үндсэн чиглэлийг хэрэгжүүлэх, хүн амыг биеийн тамир спортын уралдаанд тэмцээнд өргөнөөр хамруулах, тэдний идэвх сонирхлыг өрнүүлэх, чадварыг дэвшлүүлэх. 2014 онд зохиогдох Монголын бүх ард түмний спортын 14-р их наадамд оролцох баг тамирчдыг сонгон шалгаруулахад гол зорилго нь оршиж байгаа гэж онцолж байлаа. Дараагийн мэдээллийг хүргэе. Монгол цэргийн өдрийг тохиолдуулан аймгийн засаг даргын ивэлдор марш тактикийн тэмцээнийг өнөөдөр Аяшбаатарын талбайд зохион байгууллаа. Тус тэмцээнд хүчний байгууллагуудын албан хаагчдын ур чадвар, мэрэгжлийн онцлог дэвсгэр төвчээрийг харуулсан олон төрлүүд орсон байна. Монгол цэргийн түүхийн 2000 гаруй жилийн түүхэн уламжлал залхам чанарыг үндэслэн жил бүрийн 3 дугаар сарын 18-нд тэмдэглэдэг зэвсэг түвшний баярын өдрийг Монгол цэргийн өдөр хэмээн нэрлэж бүх нийтээр тэмдэглэн өнгөрүүлдэг болсоор 2 дахь жилийнхаа нурыг үзэж байна. Тэгвэл манай аймаг Монгол цэргийн өдрийн 2 жилийн зэвсэг түвшний 92 жилийн байрыг тохиолдуулан төрөл бүрийн арга хэмжээг зохион байгуулахаар төлөвлөсөн байна. Үүний нэг нь өнөөдөр аймгийн төв талбайд болсон марш тактикийн тэмцээн байлаа. Үндэсний аюулгүй байдлын тусгайлсан чиглэл бүхий байгууллагуудын багууд мэрэгжлийн ур чадвар дэвсгэр төвчээр шаардсан олон даалгавруудыг биелүүлж өрсөлдөх юм а. Бид нар одоо өнөөдөр бол яг энэ одоо жагсаалын үзүүлэлт тоолт гардан байдлын үзүүлэлт тоол хоёрыг одоо энэ талбай дээр хийчихэд 10 км-ийн маршнд гүйх юм. За дөлдөө хөлтийн хүүхдүүд нь 6 км-ийн маршнд гүйн. За 10 км-ийн маршнд гүйж явах хугацаанд юу гэхлээр одоо нэг тактикийн үйл ажиллагаа хийн. Хөнөөлийн голомтоос хүн яаж аврах вэ? Шахтан яаж тээвэрлэх вэ? За одоо сумаа яаж явах вэ? 20 км-ийн сумыг нэг хүн яаж явах вэ? Яаж явах вэ гэдгийг тэгээд буудлаа хийн. За айдмын тойрон зүгжигээ яаж болох вэ? За GPS өнжилээс нодонгоос хэл GPS гэдэг ашиглаж эхэлсэн. Тэгээд GPS байдаг маань бол тийм ээ зүгжигээ яаж болох вэ? Яах вэ гэхэд орчин үеийн шаардлагатай өгсөн тиймэрхүү хэмжээний гэж. Тэгээ 10 км-ийн хугацаанд тодорхой хэмжээний зайгтуулаад манай энэ жилийн замын бартаа бол харьцангуй уулархаа газраар бид нар замаа маршрутаар гаргасан. Яг гэвэл хүчний байгууллагын хэмжээ чадахыг дэвшлүүлэх гэдэг ухтгийн үүднээс маршрутын замыг өөрчилсөн байна. За маргааш 15-нд 12 цагаас 11 цагаас аюул шударга хошуунд бид нар цэцэг өргөж чинь. За тэгээд 16 цагаас бид нар баярын хурал орон одоо хүндэтгэлийн тодорхой хэмжээний концерт байгаа. За 17-ны өдөр хүчийн драмын театрт нийтийн зингээ түүжтэй. Энэ бол ард дотор чөлөөт оролцож болно. За 18-ны өдөр вангийн цагаан ууг тавих буюу соёл насны морьд уралдаан. За хасуу барилдаан буюу одоо хүчний байгууллагуудын дунд 6 зургаан бүх хоорондоо одоо барилдаад тэгээ хасуу барилдаан маягтай явна. Орон нь бол хөгжмийн театр зэвсэг түвшний 256 дугаартай хамтраад гала концерттэй. Тус марш тактикийн тэмцээн нь жил бүр уламжлалхан зохион байгуулагддаг бөгөөд жилэрх тусам тэмцээний хүрэг нэмэгдүүлэхийг илүүтэй зорж байгаагаа онцолж байсан юм. Өмнө нь Данга Зүрхэнгаа аймагт хүнсний аюулгүй байдлын тусгайлсан чиглэлөөр бүхий байгууллагуудын албан хаагчид оролцдог байсан бол энэ удаа хугацаа цэргийн албан хаагчид баг болон оролцож байгаараа онцлогтой болж байна. Мөн сүүлийн жилүүдийн тэмцээнүүдээс харахад хүчний байгууллагуудын ажилчдын ур чадварын түвшин нэмэгдэж байгаа гэж байна. Энэ жил марш тактикийн тэмцээнд ихтлээ тийм ээ. Бид нар одоо солилцлоо жишээлбэл GPS-ээр явж байна гэд би түр хэлжээ тийм ээ. Урд нь бол компьютер байдаг гэсэн. Жишээл GPS-ээр. Энэ жилийн одоо энэ одоо гардан байлын үзүүлэлт толон дээр ихтлээ одоо машин төрийн техник оруулдаг болсон. Жишээлбэл бид нар зөвхөн бит үзүүлэлтээр биш. Өнөөдөр одоо цагдаагийн байгууллагаас машин техник оруулж ирлээ шүү дээ. Энэ хүмүүсийн тийм ээ. Дадлаг чадвар нь ямар байна гэдэг нь ард иргэд маань одоо ямар шүү хийж яана гэдэг нь мэдээд дэвшилж. Нөгөө талаар бол төсвөр хадгалын хэмжээ хамаагүй өсөж байгаа. Жирэгтэн одоо
юу гэдэг хүчний байгууллагын дунд одоо шалгуур үзүүлэлт өндөр болж байгаа шүү дээ тийм ээ. Тийм их тэдний бие дадрахын шалгуур үзүүлэлтийг дээшлүүлсэн тийм ээ. Оюуны мэдлэгийг дээшлүүлсэн. Тиймэрхүү юмнууд болж байгаа. 3 дугаар сарын 12-13-ны өдрүүдэд дээрх байгууллагуудын дунд буудлага болон караокены тэмцээн болсон байна. Буудлагын тэмцээн 1 болон 3 дугаар байрыг зэвсэгт хүчний 256 дугаар ангийн багууд, 2 дугаар байрыг цагдаагийн газрын хамтуул эзэлсэн байна. Харин караокены тэмцээнд 1 дугаар байрыг цагдаагийн газар, 2 дугаар байрыг шүүхийн шийдвэр гүйцэтгэх алба, 3 дугаар байрыг зэвсэгт хүчний 113 дугаар салбар тус эзэлжээ. Үүнчлэн Монгол цэргийн өдрийн хүрээнд зохион байгуулсан эхний 2 тэмцээнд аймгийн цагдаагийн газар болон зэвсэгт хүчний 256 дугаар анги нэлээдгүй амжилттай оролцож байна. Манайх төвөдөг сагдаагаар дуудаад 10 хоногийн бэлтгэл гаргасан баг. Өдрийн тэмцээнд засаг даргын нэрмжлийн тэмцээнд бас ач холбогдлогууд 3 дугаар эзэмшижсэн. Энэ жил бас тэр бай амжилттай батлах чадваруудаа ахиулахын бодолтой явж байгаа. Манай дандаа цагдаагийн залуучууд л орж байгаа энэ тэмцээнд. Манайхан чинь тэмцээнд их сайн оролцдог. Өнөөдөр ихэд ерөнхий газрын сан бүхий аврах шалруулах тэмцээнд 5 аль багч оролцож байгаа. Хүч спортоор өндөр болж байгаа. Ингээд одоо өнөөдөр бас цуврал тэмцээн 12 засаг даргын нэрмж үндэсний бүхийн барилдаа амлах байгууллагаас 6 залуу оролцсон. Энд бас амжилттай оролцох бэлтгэл сургалт хийж байгаа. Энэ нь бас ажлын хажуугаар залуучуудын авиас чадварыг хөгжүүлэх иргэдэд бас цагдаагийн байгууллагын ажилтнуудыг сурталчлах эерэг ойлголт бий болох үүднээс энэ уралдааны тэмцээн урлагийн арга хэмжээнд оролцдог. Энэ жил одоо зэвсэгчний 256 дугаар ангаас хугацаа сэргийн салаа орж байгаагаар онцлогтой. Манайх одоо жил болгоны тэмцээнд оролцож байхдаа шилжээ явах цомыг одоо 2012 онд 3 тудаага авч хадгалсан байгаа, үүрд хадгалсан байгаа. Өмнөх тэмцээнүүдээс энэ жил харахад бол одоо зэвсэгчний 113 дугаар салбар бол жигсаалын үзүүлэлт тоглолтыг маш сайн бэлдэж орж ирсэн байна. Одоо хүчний салбарууд ерөнхийдөө өмнө орж ирсэг бодвол харьцангуй бэлтгэл сайн хийдэг болсон байна. Одоо энэ дээр 10 км-ийн гарааны ажиллагаа явуулж байна. Ингээд 10 км-д гүгээд ирэхэд энэ нийт тамирчдын маань амжилт энэ дээр маш нөлөөлөх ёстой. Замын ажиллагаа юу одоо замд граначдах, буудах, одоо химийн нөрвтийг хийх, хөнөөлийн голомт дээр одоо өчтөн шахтанд тусламж үзүүлэх ийм ажиллагаанууд ингээд ороод нийт гүйлтийн цагаараа одоо амжилт гаргаснараа жигсаалын өмнө явагдсан жигсаалын ажиллагаа, гардан дулааны ажиллагааны нээлбэр дүнгээр ингээд бүх онооны дүн гарах юм байна. Үндэсний аюулгүй байдлын тусгай чиг үүрэг бүхий байгууллагуудын чадвар чансаг шалгадаг марш тактикийн тэмцээнд эхний байрыг 256 дугаар анги, дахь байрыг аймгийн цагдаагийн газар, 3 дугаар байрыг зэвсэгт хүчний 113 дугаар салбар тус эзэлсэн байна. Үүнчлэн Монгол цэргийн өдрийн хүрээнд зохион байгуулагдаж байгаа үйл ажиллагаанууд үүгээр дуусахгүй 3 дугаар сарын 18-ны хүртэл үргэлжлэх юм байна. Орон нутагт болсон онцлог үйл явдлыг хүргэлээ үргэлжлүүлээ та бүхэн дэлхийн улс орнууд болон манай улс оронд болж байгаа үйл явдлыг хүргэдэг интернет мэдээгээ хүлээн авч үзнэ.